ерөнхий сайда багаар нь дэмжи. Хэрэгцээтэй хүнд нь очиж л бай боломж зүгээд ажгүй л юм шиг боломжтой л юм шиг болж штэ. Ер нь бол зөв би миний хувьд бол бас нэг зээлэр нөгөө юу ичихмар хамрагдчихмар нэг тийм юм бол байгаа. Ахаа тийм. Яг нөгөө нэг хэрэгцээтэй хүмүүстэй очивол айгүй зөв шийдвэр байна. Байгалийн тийм байгалийн байлгийн ард түмэндээ зориулт гэж орон сууцтай болгоод чинь маш зөв штэ тийм үстэ. Цааш зөв энд байгаа хэрэгжүүлэл зөв л гэж бодож байна. Болно шүү дээ. Яг үнэхээр яг шийдвэрдээ хүрч чадчихвэл тэгээд хүмүүстээ яг хүрч үйлчилчихвэл хүмүүс хэрэгтэй. Яг орон сууц яг үнэхээр яг хэрэгжиж болж ивэл яг орон сууцаараа байвэл зүгээр. Нэг үеийн хувьд бол боломж нэлийн гайгүй болчиход байна шүү дээ. Бас хүмүүс өөрсдөө ажиллаж яаж чадвал зээл нь ч бас нэлийн уус болгоод ах шиг байна тийм ээ. Ер нь бол болж л байна гэж бодож байна шүү дээ. Одоо дамаа энэ гэр хорооллыг яаж л утаа нь гайг болоо явчих юм шүү тийм ээ. Ерөнхий сайда багаар нь дэмжий.